Улсын хурлын дарга эрх хэм гишүүдээ Монгол Улс засгийн газраас 2023 оны 12 сарын 20-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн онцгой байдлын ерөнхий газрын агаараас аврах ангид нэмэлт сургалт явуулах төслийг хэрэгжүүлэх Монгол Улсын засгийн газар Унгарын Франц Улсын засгийн газар хоорондын санхүүгийн хэлцээрийг сойрхон батлагдах тухай хуулийн төслийг аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо 2024 оны 1-р сарын 10-ны өдрийн хуралдаанаар хэлцлээ. Банк орооны хуралдаанаар төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Гэ Амар төшин уг төслийн хүрээнд сургалтанд зарцуулах төсөв нь нийт санхүүжилтийн 50 гаруй хувьтай тэнцэж байгаа гэд уг сургалтын төсвийн хэрхэн зарцуулах сургалтад хамрагдаж бэлтгэгдсэн нисгчид албан хаагч шиг цаашид тогтвор суурьшилтад ажилуулах талаар баримтлах бодлогын тухай ажлын хэсгээс тодруулан асууж хариулт авсан болно. Банк орооны дарга БН хамглан төслийн хүрээнд авч байгаа зээлийн санхүүжилт үр дүндээ оновчтой зарцуулахад анхаарах зарцуулалтыг энэ ил тол байлгах шаардлагатай болохыг ажлын хэсэгт анхааруулсан. Онцгой байдлын ерөнхий газрын агаараас аврах ангид нэмэлт сургалт явуулах төслийг хэрэгжүүлэх Монгол Улсын засгийн газар бүгд найрын Франц Улсын засгийн газрын хоорондын санхүүгийн хэлцээрийн сойрхон батлах тухай хуулийн төслийг хурлаа оролцсон гишүүдийн олго дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ онцгой байдлын ерөнхий газрын агаараас аврах ангид нэмэлт сургалт явуулах төслийг хэрэгжүүлэх Монгол Улсын засгийн газар бүгд найрын Франц Улсын засгийн газар хоорондын санхүүгийн хэлцээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийг хилдсэн талаарх аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлтийг хилдсэн шийдвэр зөхийг та бүхнээс хүсье анхаарал тавьсан байна.